Магараг бол хамтжиж шин заримдаа хэрэгжилжсэн. Тэгээд амтын бол тасрагаа замтай, гой замтай байна. Тэгээд зарим бас мэдгүй шин шин төрлүүд хэрэгжсэн байна. Бидний л гой амттай юм байна. Сэтгэл бол өндөр байна. Одоо үүдтэй танилцах гал гэсэн юм үлээгэл яж юм байна. Магараг ер нь хүмүүс манах юм бол яг хэрэглэж нэг юм бүтээр бол сайн гэдэг байна. Уг нь бол багр үйлдвэр бол яг 100 хүн дотоод их түүх хийдэг дотоод та үйлдвэрлэл юм байна. Ер нь бол яг Монголд үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг мэднэ. Гэхдээ яг 100% асуух асуудал их орныхаа сурсан дээр байгуулаад тэргээ яг өөртөө үйлдвэрлэх гэдэг нь яг энэ айлд олдсноор яг хэрэг мэднэ.